Сайн байцгаана уу хүүхдүүдээ. За өнөөдөр багш нь та бүхэнд 3 дугаар лекцийг одоо тайлбарлана. За энэхүү лекцээр та бүхэнд ойлгох цэсрэлэх ерхий аргуудын тус тусад нь дэд бүлэг болгоноор нь тайлбарлана. За тэгээд за алдаа хэрхэн олж илрүүлэх вэ? Хэрхэн засварлах вэ? Хизээ яаж засварлах вэ? Яаж нөгөөд рүү шилжүүлэх вэ гэдэг талаар тийм ээ тайлбар. За би төрөөчийн хичээл дээр алдааг илрүүлэх 7 арга зам байдаг гэж үзчихсэн тийм ээ. За уг арга зам нь болохоор define the problem, gathering information, analyzing the information, eliminating potential. За professing hypothesis, testing and solving the problem. Ийм 7 зарчмаар уг алдааг илрүүлнэ гэж үзчихсэн. За тэгвэл одоо өгшний дээрийг тодорхойлъё. Define the problem буюу асуудлаа та тодорхойл. За асуудлаа та тодорхойлохын тулд эхлээд та report problem. Асуудлыг ийм асуулжин дээр мань ийм асуудал гараад байна гэдэг та мэдээлэн. За verify problem буюу асуудлыг шалгаж эхлэн тийм ээ. За дараа нь define problem. За асуудлаа тодорхойлно. За тэгээд уг асуудлуудаа нарийн цэгцтэй болгож за асуудлаа томилно гэсэн үг байна тийм ээ. Тэгэхээр асуудлыг та яв сүлжээнд дэр гарч байгаа ямар нэгэн алдаа проблемуудыг тодорхойлохын тулд та энэ зарчмаар хэлээ тодорхойлно гэсэн санаа. Дараагийн нэг алхам нь болохоор gathering information буюу мэдээлэл цуглуулна гэдэг. За мэдээж мэдээлэл цуглуулахын өмнө та алдааг тодорхойлсон байж байгаа. За тэгвэл та тэр алдааг засварлахын тулд тийм ээ төлөвлөгөө боловсруулах шаардлагатай. Establish a plan гэдэг тийм ээ. За төлөвлөгөө боловсруулахдаа төлөвлөгөөнөөс уялдаатай цаашаа зорилгоо тодорхойлно. Яг юу хийх гэдэг. За дараа нь зорилгоо тодорхойлоод хийх гэж байгаамаа тодорхой болгохсныхоо дараа та assemble toolkit буюу энэ одоо проблемыг засварлахын тулд надад ямар одоо хэрэгсэл хэрэгтэй байгаа вэ гэдгийг тодорхойлно. За тэгжээс та сүлжээ рүү secure access гэдэг тийм ээ уг сүлжээ рүү нэвтрэх эрхийг олж байна. За ингэснийхээ дараа та тэр мэдээлэл дээр үндэслэнэ гэсэн. За дараагийн нэг алхам нь болохоор analyzing information гэдэг. Та цуглуулсан мэдээлэлтэй дүн шинжилгээ хийдэг тийм үү? Дүн шинжилгээ хийдэг. За ерөнхийдөө цуглуулсан мэдээлэлтэй дүн шинжилгээ хийх явцад та ихэвчлэн хоёр зүйлийг тодорхойлохыг хичээх хэрэгтэй. За мэдээж та мэдээлэл одоо цуглуулахдаа тэрийг документ тэшин буюу баримтчиг болгосон байх хэрэгтэй. За сүлжээнд дэр гарч байгаа бейслайныг та тодорхойлно. Өөрөөр хэлбэл тэр сүлжээний ажил чад хамгийн дээд хэмжээ, за хамгийн лоу бейслайныг та тодорхойлно гэсэн санаа. Өөрөөр хэлбэл сүлжээнд юу болж байгаа, юу болж байсан, тийм ээ? Энэ хоёрын хооронд ямар ялгаа байсан? Гих мэтчлэн тэр сүлжээнд дэр урд хойчд болж байсан бүх проблемуудыг та үзээд шалгаад уншаад тийм ээ тэгээд тэрийг ялгааг нь гаргаж ирнэ. За дээрэс нь хэрвээ одоо ямар нэгэн энэ хоорондын ялгааг олж мэдсэн тохиолдолд тодруулах юм. За ядаж энэ дээрээс өшөө нэмэлт мэдээлэл цуглуулж одоо хаашаага юу хийх вэ гэдэг та чиглэлээ олж тэр та мэдээлэл дээр анализ хийх гэдэг маань юм. Өөрөөр хэлбэл тэр сүлжээнд дээр ямар асуудлууд гарч ирсэн. Урд нь ямар асуудал гарч ирсэн. Тэрийг яаж засварлж ирсэн. Хоошид яа юу гарах эрсдэлтэй байна. Манай сүлжээний маань хувьд бейслайн ийм байдаг. А энэс хэтэрвэл энэ одоо хэмжээний хэтэрвэл сүлжээ цогцох эрсдэлтэй байна гэж гэдэг. Та ямар нэгэн мэдээллүүд дээр цуглуулж авсан зүйлүүд дээр үзлээд анализ хийх дүн шинжилгээ хийнэ гэж нэг л.
За дараа нь eliminating potential causes гэдэг тийм ээ. Энэ болохоор яг боломж шалтгааныг ярьлах гэсэн санаа байна. Нөгөө нэг дүн шинжилгээ хийснийхаа дараа та боломж шалтгаануудыг ярьлахыг хэрэглэх юм байна шүү дээ тийм ээ. За сүлжээний суур, за топлог, бүх баримт бичиг гэх мэт одоо байгаа мэдээллүүдийн таавч үзгээс гадна цуглуулсан мэдээллийг шинжлэх нь олон одоо боломж шалтгааны арилгахад тань тусулно гэж тийм ээ. За болзошгүй гарч ирэх тийм ээ шалтгааныг та арилгахад таамаглалтай нөлөөлж буй чухал нөлөөг тэмдэглэх хэрэгтэй. Ирээдүйд сүлжээ маань ийм байгаа юм чинь сарын дараа ч юм уу, хэд хоногийн дараа ч юм уу тийм болох магадaltaй байна гэдгийг та таамаглаж лавар түргээ тэмдэглэх хэрэгтэй тийм ээ. Таамаглалаа та үнэн байны зүг байдаг гэдэг тодорхойлох хэрэгтэй. За ингээд бол та уг таамаглал дээр миний таамаг үний юм уу, утлаа юм уу гэдгтэйгээ санал нийлгүү зөрчилдөг гэдэгтэй холбоотой та машин мэдээллийг цуглуулна. За шинэ мэдээлэлд нийцүүлж дөрөв шинжилгээ хийнэ. За таамаглалаа нэгтлэх маягаар боломж шалтгааныг арилгах юм аа гэсэн санаанууд явж байна. А дараа нь таамаглалыг цанал болгох гэж. Proposing hypothesis гэдэг тийм ээ. За таны санал болгож байгаа таамаглал нь өөрөөр хэлбэл одоо сүлжээнд дээр гарч байгаа алдааг олж засварлах дараагийн үе шат руу хөтлөж болно шүү дээ тийм ээ. Тийм учраас та тэр таамаглалаа заашгүй турших шаардлагатай. Testing hypothesis тийм ээ. Таамаглалаа туршиж өөрийнхөө таамаглалыг баталгаажуулах. За тэгээд энэ одоо таамаглал асуудлуудыг шийдхийн тулд та өөрөө одоо өөрөө өөрөөсөө асуух хэрэгтэй гэдэг нь л та тийм ээ. Би энийг хийж чадах уугүй юу? Энэ процессыг би хийж чадах уугүй юу? Хэрвээ чадна гэвэл та өөртөө итгэлтэйгээр үнийг хий. За хэрвээ чадахгүй байх юм бол бусад хамтран ажиллагчтай холбоо тогтоож хамтарч гүйцэтгэх боломжтой юм шүү гэдэг санал болгож байна тийм ээ. Аа дараагийн слайдн дээр болохоор анал болгож буй таамаглалын үнэн эсэхийг та заашгүй шалгах хэрэгтэй гэдэг тийм ээ. Propose hypothesis санал болгосон. За тэгээд define solution шийдлээ тодорхойлно. За ямар зүйл болох юм, ямар тестинг хийх юм гэдгээсээ та боломжит шийдлийг хэрэгжүүлэх юм байна. За тэгээ ерөнхийдөө ихэвчлэн энэ боломжит одоо шийдлийг хэрэгжүүлэхэд сүлжээнд өөрчлөлт оруулах шаардлагатай байдаг. Тэгэхээр данаа байгууллагын сүлжээнд байгаа засвар үйлчлэгийг хийх журмыг та тэгэхээр тодорхойлсон бол байгууллагынхаа өөрчлөх гормыг бас дагаж мөрдөх хэрэгтэй. Та өөрийнхөө дураа тэр байгууллагын сүлжээг шууд өөрчлөх боломжгүй. За заавал нөгөө удирдлаг хүмүүстэйгээ та зөвлөлдсөний эцсээрээс үнийг хий. За сүлжээ маш их том сүлжээний хувьд та одоо сүлжээд өөрчлөлт хийх маягаар таамаглалын үнэн зөв хэсгийг шалгах гээд байгаа бол боломжгүй л болно шүү дээ тийм ээ. Тийм учраас та зөвхөн сүлжээг анхны байдалд байлгаад тэрэн дээрээс нь нэмж засварлах, нэмж тестлэх, нэмж шалгах сүлжээнд өөрчлөлт оруулахгүйгээр тэр сүлжээг тэр байгууллагад төвөг утгаар яаж тестлэх вэ гэдгийг илэрхийлэх хэрэгтэй байдаг. За дараагаар асуудлыг шийдэж ажлыг одоо баримтжуулах хэрэгтэй гэдэг тийм ээ. За ерөнхийдөө та асуудлыг одоо тест хийхин тулд хийж байгаа үйлдэл болмоо баримтжуулж явах хэрэгтэй. За сүлжээний баримт бичгийн сүлжээний одоогийн байдлыг яг нарийн тодорхойлж байгаа хэсгийг баталгаажуулахын тулд та бүх өөрчлөлтийг баримтжуулах шаардлагатай юм аа гэж байна. За асуудлыг шийдсэн гэж мэдээд хүртэл таны асуудлыг шийдэх ажил бүрэн дуусаагүй байж болно тийм ээ. Тийм учраас та энэ асуудлуудыг шийдхийн тулд хамтран
ажиллагч мэрэгжил нэгдэнгүүдтэй нийцтэй байгаа. Эднэртэйгээ хамтарч ажиллаад асуудлыг шийдэх юм бол танд хамаагүй төвөгтэй болно. Өөрөөр хэлбэл энэ зүйлийг хийхин тулд та багийн зохион байгуулалтаа хийвэл танд илүү төвөгтэй болно шүү гэдэг санааг энэ дээр дурдчихэ. А ингээд рүүчээчил дээр үтсэн сүлжээнд төр гарч байгаа алтайг илрүүлэх энэ 7 алхам байна тийм ээ. Энэ 7 алхмыг та хийхин тулд саяны одоо тайлбарыг тагав хийж үзэх хэрэгтэй ба гэдгийг дурдлаа. За энэ лекцийн гаар бид нар агсан төвшний спаннинг три протоколын тухай үзэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бидний лабораторийн ажил 2 маань спаннинг три протоколыг хэрэгжилт байж байгаа. Тэгэхээр өнөөдөр багшин та бүхэнд спаннинг три протоколын тухай танилцуулъя. За спаннинг три протокол гэж юу гэдэг? Spanning tree protocol. За STP болохоор ерөөсөө switch ашигласан сүлжээнд гарах loop-ээс сэргэлсэн ийм протокол гэж байна. Өөрөөр хэлбэл сүлжээний төхөөрөмж эсвэл шугам ажиллагаагүй болсон тохиолдолд нөөц буюу дүүн дансыг ашиглан өөр замаар дамжуулж сүлжээг ажиллагаатай байлгах ийм протокол гэсэн үг. А тэгээ spanning tree protocol-ийн өөрөө IE-гээс гаргасан 802.1T стандартаар тодорхойлогддог. За spanning tree-г заримдаа common spanning tree буюу CST гэж нэрлэдэг. Учир нь VLAN-гийн тоо харгалзахгүй бүх сүлжээнд нэг л STP ажилладаг. Ийм хөвлөгтэй. За STP-ийн стандартууд дараагийн слайд хэлсэн байна. CST 802.1T. За CST-ийн бүх сүлжээний хувьд нэг одоо spanning tree CST тохируулдаг. За 802.1T-гээс ялгаатай нь энэ нэгээс олон VLAN дэмжиж ажилладаг. Ийм стандарт бай. За дараагийн хувилбар нь болохоор PVST буюу PVST Plus гэсэн хэлбэр. Энэ болохоор Cisco-гийн стандарт байна. Cisco компаниас гаргасан өөрийнхөө switch төхөөрөмжн дээр хэрэгждэг ийм стандарт байна. За VLAN болгон дээр тус тустай spanning tree-ийн trig тохируулахыг тохируулж болохоор ийм протокол байж байгаа. За RSTP гэдэг. Энэ болохоор IE-гээс гарсан 802.1W стандартаар тодорхойлогдсон. Одоо стандарт ажиж байгаа энэ маань болохоор Rapid Spanning Tree Protocol байна. За MST олон VLAN-ийн нэг ижил төстэй жишээн дээр одоо байрлуулж болно. MST нь болохоор Cisco-гийн FRAY стандарт дээр үндэслэгдсэн стандарт байж гэнэ. За конверж хийх хугацаа нэлээд хурдан байна гэсэн тийм ээ. Сүлжээний дээр гарч байгаа өөрчлөлтүүдийг маш хурдан хугацаанд тогтвортой байлгахын тулд маш хурдан хугацаанд конверж хийх процессыг хэлж байгаа. За энэ топлог дээр харъя. Энэ топлог дээр болохоор STP тохируулсан сүлжээний топлог харагдчих. Топлогийг харахаар STP тохируулсан юм. STP тохируулсан сүлжээн дээр болохоор сегмент болгон нь ганцхан идэвхтэй замтай байна гэсэн санаа. Тэгэхээр уг одоо нөөц холболтын STP тохируулсан сүлжээ маань өөрөөр хэлбэл гарч байгаа алдааг арилгах боломжтой боловч STP-ийн зарим портыг блоклдог тул сегмент бүр зөвхөн нэг идэвхтэй замтай байна гэсэн зарчимтай байдаг. За энэ хоёр switch-ийн хувьд нэг сегмент 1, сегмент 2 гэсэн нэг идэвхтэй замыг тодорхойлсон. За нэг switch дээр 2 идэвхтэй зам байх юм бол нэгийг нь автомат блоклдог байна. За зэрэгтэн топлог problems гэдэг. За тэгвэл саяны STP тохируулсан нөөц топлогийн хувьд ямар алдаанууд гардаг вэ гэдэг тийм ээ?
За хамгийн ихний алдаа нь юу бэ нвэ? За нөөц сүлжээн дээр бүх свич одоо өөрөөр хэлбэл свичийн ажиллагааг энэ дээр тайлбарлах хэрэгтэй. Ерөнхийдөө сүлжээнд холбогдсон layer 2-ын свич маань ажиллагаанаас шалтгаалаад дараах юм гурван проблемыг үүсгэж идэг. Тэгэхээр энэ проблемыг л арилгахын тулд бид нэр STP-г тохируулдаг. За хамгийн ихний проблем бол broadcast storm үүсгэдэг. Broadcast storm. Одоо юу гэдэг юм? Өргөн зурвасын шуурга гэж орчуулж болох юм тийм ээ. За тэгэхээр switch төхөөрөмж маань болохоор сүлжээнд орсон switch төхөөрөмж нь болохоор өөрийнхөө port болгоноор хурж ирсэн фреймүүдийг broadcast-аар бүгдийг цацдаг. Одоо port болгоноор цацдаг. Тэнгүүл тэр port болгоноор цацсан фрейм маань буцаад юм тойрог хэлбэрийн фрейм амжуултыг үүсгэх нь шүү дээ, тийм ээ. Буцаад хүлээж авсан фрейм буцаад цацж байна. Хүлээж авал буцаад цацж байна гэдэг маань тэр сүлжээний одоо switch-ийн port дээр loop үүсгэж байгаа юм байна шүү дээ. Маш хурдан хугацаанд broadcast-аар цацсан гутал тэр port-ын дээр нь broadcast storm үүсээд тэн дээр loop үүсэж байгаа. Loop үүснэ гэдэг маань уг одоо сүлжээний traffic бөөгнөрөөд тэгээд гацаад traffic дамжихгүй байгаа болж эхэлж байна. За дараагийн нэг проблем болохоор multiple frame transmission гэж байна тийм ээ. Фреймийн маш олон дамжуулалт гэсэн санаа. За энэ дээр болохоор одоо switch төхөөрөмж өөр дээрээ хүлээж авсан фреймүүдийг тийм ээ төхөөрөмжүүдийг өөр дээрээ table үүсгээд mock table-ээр нь уг төхөөрөмжүүдийг бүртгэж авчихдаг. За тэгвэл энэ маш олон төрлийн тийм ээ ижил unicast фреймүүд фреймүүдийн хуулбарыг төсөлийн төхөөрөмж рүү илгээж хэддэг. За ингээд дангуут нөгөө ижилхэн фреймүүдийн маш олон хуулбарууд нөгөө switch-ийн switch-ийн хуулбарууд нь switch-ийн port-оос намжуултан дээр нь проблем үүсгэж байна шүү дээ, тийм үү? За энэ нь болохоор multiple frame transmission. За дараагийнх нь MAC database stability гэдэг. За stability гэдэг нь тогтворгүй гэсэн санаа. За loop үүсч байгаагийн шалтгаан болохоор нөгөө сайн хэлсэн багш нь тийм ээ. MAC хаягийн MAC address table-ийг нь дүүрээд идэг. Тэгэхээр ямар үед MAC address table нь дүүрэх вэ гэхээр ижилхэн source хаягтай ижилхэн source MAC хаягтай маш олон multiple interface-үүдээс орж ирсэн фреймүүдийг дамжуулаад байхаар MAC хаяг маань ижилхэн MAC address-уудыг бүртгэж авсараад MAC address table-д дүүрээд ирдэг. Энэ үед нөгөө MAC address table чинь ижилхнүүдийн ялгаж авахгүй бол тийм ээ босруулах сарайтл тогтворгүй байдал үүсдэг байна. Ийм үед бас сүлжээн дээр loop үүснэ гэж үздэг. За ийм гурван проблем болохоор switch ашигласан layer 2-ийн switch ашигласан сүлжээний хувьд гэж. Тийм учраас энэ гурван проблемаас гарахын тулд бид protocol-ыг энэ дээр нь тохируулж өгдөг юм аа. Аа энэ дээр басан юм тийм үү? За STP нь болохоор сүлжээнд loop үүсгэхээс сэргийлэн nodes physics замыг одоо зөвшөөрч яадаг. Өөрөөр хэлбэл STP-г тохируулснараа зарим портыг нь зогсоох төлөвт оруулна. Зарим фреймийн өгөгдлийг нь сонсох, дамжуулах төлөв байж байгаа тийм ээ. За тэгэхээр сүлжээний сегмент бүрт нэг итгэвтэй замыг байлгадаг. За хэрвээ тэр сегмент ямар нэгэн асуудал гараад өгөгдлийг дамжуулж чадахгүй юм бол STP нь урд өмнө итгэхгүй замыг автоматар итгэжүүлэн холболтыг дахин сэргээж өгдлийг дамжуулдаг. За ингэж өгдлийг дамжуулахдаа STP нь болохоор BPDU буюу Bridge Protocol Data Unit гэдэг нэгжийг ашигладаг байна. За энэ болохоор STP-ийн
ажиллагааны гурван алхамын хэд харуулсан байна тийм ээ. За нэгд нь STP тохируулсан switch төхөөрөмж ямар алхмаар ажиллах вэ гэж тийм ээ. Нэгд нь болохоор нэг root branch-ийг сонгоно гэж. За нэг root branch өөрөөр хэлбэл switch төхөөрөмж маань өөрөөхөө маш олон switch төхөөрөмжөд холбогдсон сүлжээний хувьд аль нь root branch байх вэ гэдгийг сонгоно. Өөрөөр хэлбэл root branch гэдэг маань зөвхөн тэр root branch-ээр л өгдөлт амжинд. Бусад switch-үүд бол root branch биш байх хэрэгтэй гэсэн санаа тийм ээ. Тэгэхээр STP тохируулахаар ийм гурван шаттай үйл ажиллагаа явагддаг. За эдгээр үйл ажиллагааны хамгийн ихнийх нь root branch-ээ сонгоно. Өөрөөр хэлбэл аль switch нь root branch болох вэ гэдгийг сонгоно шүү дээ. За STP тохируулсан сүлжээний хувьд зөвхөн нэг root branch болж ажиллах хэвээр. Тэр root branch-ээр нь бүх өгөгдлүүд дамжих хэвээр. Өөрөөр хэлбэл тэр root branch-ийн бүх портууд трафик дамжуулах хэвээр ма. За хоёрдугаард нь болохоор за non root branch бусад нөгөө switch сүлжээнд холбогдсон switch-үүд болохоор non root branch болж байгаа тийм ээ. За тэгвэл тэр non root branch дээр root port-ыг сонгоно. Root port-ыг сонгоно. За. За тэгвэл тэр non root branch дээрх нэг port нь root port болно гэдэг тийм ээ. За тэгвэл энэ root port-ыг яаж сонгох вэ гэхээр root port нь non root branch-ээс root branch хүртэлх хамгийн бага үнэлгээтэй замтай портыг л non root branch-ийн root port болох сонгоно. Ерөнхийдөө default-аараа lowest cost буюу замын үнэлгээг зурвсын өргөнөөр тэр л одоо link маань хэр зэрэг зурвсын өргөн ашиглаж байгаагаар нь зурвсын өргөний cost-оор нь root port-оо сонгож авна гэсэн үг байна. За энийг бол мөн сүлжээний инженерүүд STP-ийн cost-ыг гараар тохируулж өгч үз болдгоо гэж байна. За гуравт нь болохоор тэр сүлжээнд байгаа сегмент болгонд байгаа designated port-ыг сонгоно. Designated port. За designated port гэдэг маань root non root branch-ийн зарим портууд designated төлөв байждаг. Designated гэдэг маань уг root branch ажиллахаагүй болсон тохиолдолд дараагийн port маань шууд ашиглагдахад бэлэн байгаа портыг designated port гэдэг. Тэгэхээр сегмент болгон дээр designated port болохоор нэг байна гэсэн. Нэг байна гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө root port маань ажиллагаагүй болсон тохиолдолд designated port-ыг сонгонгууд тэр port нээлттэй байгаа. Тэрнээр өгдөлтэй амжин. Өөрөөр хэлбэл node port гэсэн. За designated port-ыг одоо сонгохдоо root branch хүртэлх хамгийн бага cost-тай портыг л designated port-оор сонгож авна гэж. За тэгэхээр STP-г тохируулаад төснөр switch дээр STP өөрөө автоматар эдгээр зүйлүүдэд хийгээд эхэлнэ гэсэн үг шүү дээ. Аян зурган дээр харъя. За гурван switch ашигласан сүлжээний хувьд за гурвлаа өөр өөр priority буюу өөр өөр зэрэглэлтэй байна тийм ээ. За priority за нэгдүгээр switch дээр priority 32768 гэсэн байна. За хэрвээ switch-үүдийн root branch-ээр сонгох гэдэг чинь аль switch нь root branch байх вэ гэвэл тэгвэл хамгийн бага priority нь root branch бол. За энэ сүлжээний хувьд гурвлаа адилхан priority учраас тэнцүү priority. Тэс аи хамгийн бага мак хайх switch-ийг root branch-ээр сонгоно. А тэгвэл K-ийг нь харъя. 600. А тэгвэл хамгийн switch нь их шулд. За бид ийм зураг дээр switch 2 маань root branch болж байна. Тийшээр
гэтэл рутишин борт болгон хэддээ нэгээр өгдөлтэй байна гэсэн. За бусад свечүүдийн хувь энэ рут бийж болцсон. Бусад свечүүд нь рут бийж боيو сигнэтэд борт. Хөрөлбөл энэ свечийн портод ямар нэгэн асуудал хад багийн свечүүд сигнэтэд портод нь төлөө автоматар шилж чар шилжигдэнэ гэсэн санаа шүү дээ. Тэгэхээр STP протокол сүлжээнд үүц зэгтэй. Сүлжээний loop сэргийлдэг байна нэ. Аа энэ STP протокол гэнэ талбарсан байна тийм ээ. Root port. Designated port. Designated port. Disabled port гэсэн юм. Дөрвөн төлөвт портод ажиллана. Root port нь болохоор bridge гэж нэрлэдэг байгаа нь switch хэлээд байгаа шүү дээ. Switch юм портууд одоо хөгжтгийг дамжуулах боломжтой. Дамжуулах боломжтой. Тэгэхээр only one root port. Энэ switch дээр root port. Портууд нь болохоор designated port гэдэг нь ямар ч тав байдаг. Import designated port болохоор нэг өргөт bridge in болохоор хэлсэн юм. Яагаад root port дараагийн designated port нь root port болох боломжтой юм. Мөн энэ designated port нь болохоор only one designated port per segment сүлжээнд ганц л designated port байна. За designated port non designated port нь ерөнхийдөө framing forwarding и block төлөвтэй та port гэж. А disabled port гэдэг нь энэ болохоор яг нь хийгээд болсон байна. Жиний бүтнээр хараа хэвээр байна гэсэн санаа. За STP протоколыг тохируулснаар үйл ажиллагаанда BPTU гэсэн мессежийг ашиглаж хоорондоо мэдээлэлээ солилцдог. Тэгэхээр энэ BPTU мессеж маань болохоор 2 секунд болгонд одоо дефолтаар илгээгдчихдэг байна. Өөрөөр хэлбэл STP тохиролцсон switch-ийн хувьд switch-ийн тэр root port-оор BPTU message дамжина. За дамжихтаа 2 секунд болгонд л дамжиж STP мэдээлэл хүрчээдэг байна тийм ээ. За энэ BPTU одоо message маань хоёр одоо төрөлтэй байна гэж байна тийм ээ. Нэг нь болохоор configuration BPTU буюу STP-ийн тооцоол хийхэд ашиглагддаг мессеж буюу BPTU, нөгөөх нь TCN BPTU. За энэ нь болохоор сүлжээний топлог дээр ямар нэгэн өөрчлөлт гарах. Топлогийг өргөтгөх, сүлжээнд одоо холбогдсон төхөөрөмжүүдийг өөрчлөх, солих энэ үед TCN BPTU дамжих нь шүү дээ, тийм ээ. За топлог өөрчлөгдсөн мэдээллийг танд өгч явах. За эхнийх нь болохоор DP тохируулгын configuration BPTU. Үүнд ажиллагааныхаа хүрээнд BPTU message ашигладаг. BPTU message маань болохоор төхөөрөмж хооронд 2 секунд болгонд л мэдээлэл дамжуулж байгаа юм байна. Энэ дээр BPTU framing бүтцийг энэ дээр харуулсан байна. Ерөнхийдөө за бүтц болгоны ард үсэн тайлбарыг нь тавьсан байгаа байтал харагдчихэ. За тэр протокол ID гэсэн талбарт нь болохоор STP гэ тодорхойлсон байна тийм ээ. За хувилбарт нь мэдээж STP протокол ямар хувилбарыг ашиглаж байгааг тодорхойлно. За message type гэж байна. Message type гэхээр BPTU-гийн төрөл байна. Өөрөөр хэлбэл түрүүний TCN BPTU юм уу, configuration BPTU юм уу гэдгийг төрлийн тодорхойлох нь. За flag талбарт болохоор
одоо TCNPPTU-гийн хариунд ашиглагддаг хариултуудыг явах нь за root branch ID гэдэгт мөн болохоор root branch ID-ийн ID branching тодорхойлох нь тийм ээ. Гэх мэтчлэн бүгдийн таа бүхэн нэлээд сайн ажиглаараа энэ дотор аль аль талбарт нь BBT message-ийг бүгд хувилбарууд энэ дээр явж байгаа. Харуулж байгаа. За тэр хамгийн сүүлд forward delay гэсэн талбарт. За портыг унтраах, сонсох, суралцах төлөвд хүлээх хугацаа энэ дээр тодорхойлдог гэх мэтчлэн байж байгаа. За хадруу хэлжээсэн root branch-ийг одоо сонгохдоо юуг ашиглаж root branch-ийг сонгох вэ? Тэр сүлжээнд толбогдсон төрөний зураг дээр эргээд санахд 3 switch юм аль нь root branch байх вэ гэдгийг яаж сонгох вэ гэдэг нь хэлжсэн тийм ээ. За хамгийн эхлээд сонгохдоо STP маань өөрөө одоо дараах зүйлээс бүрдсэн өвөрмөц BID-г агуулж байгаа тийм ээ. За энэ нь болохоор юу вэ гэхээр branch priority байна. Priority зэрэглэлээ тийм ээ. За энэ priority-ийн утга нь болохоор тгээс 65535 хооронд одоо утга авчулдаг. За default-аар болохоор 32768 байдаг. Тэгэхээр аль switch маань root branch болох аа гэдгийг сонгохын тулд хамгийн түрүүнд branch priority-г нь харах хэрэгтэй гэсэн тийм ээ. Хамгийн бага priority нь root branch бол. Хэрвээ бүх switch-үүд адилхан priority байх юм бол MAC хаягийн хамгийн бага MAC хаягтайгийн root branch болгоно гэж хэлж байсан. За тэгвэл энэ дээр мөн л 2 байтын branch priority нь 6 байтын MAC address-ийн холбоотой байна. Тэгэхээр энэ хараад аль бага нь гэсэн. За А тэгвэл root branch-ийг сонгох. А тэгвэл root port яаж сонгох юм бэ гэж тийм ээ? Root port-ийг. За root port гэдэг маань болохоор root branch-ийн хамгийн сайн гарцтай port-ийг хэлдэг. Өөрөөр хэлбэл root branch сонгосны дараагаар тийм ээ? Root branch сонгосны дараагаар нөгөө үлдсэн non root branch төхөрөмжүүд дээр нэг ширхэг root port ажиллагаатай байж байгаа хэрэг тийм ээ. Тэгжээч дээр хоёр хооронд холбоо. За тэгж тэр нөгөө non root branch switch-үүдийн маань аль port нь root port байх вэ гэхээр хамгийн бага cost тань root port байх мэтэж тийм үү. За дээрэс нь нөгөө root branch руугаа холбогдсон хамгийн бага косттай хамгийн сайн зам замтай порт нь root port болно гэсэн үг. За. За одоо энэ бүх одоо замуудын cost нь тийм ээ тэр root branch-тэй холбогдсон бүх линкүүдийн cost-ийн нийлбэр байна. Цуглуулга байна. Гэж байна шүү дээ тийм ээ. За тэгэхээр хамгийн root branch-тэй холбогдсон хамгийн бага замтай port нь root port болно гэж байна. За тэгэхээр тэр lowest cost гэдэг нь cost гэдэг нь замын үнэлгээ хэлээд. За тэгэхээр link-ууд бол өөрөөр хурдтай. Тийм одоо шомууд байдаг. 10 гигабайтын хурдтай чомоор холбогдсон байх нь cost нь гигабайтс байх юм бол 400 мегабайтс байх. 10 мегабайт байх юм бол 100 cost. Тэгэхээр эдгээр cost-ууд хамгийн бага үнэтэй root port бол. Cost нь бага байхдаа сайн байна гэсэн үг. За тэгвэл designated port-ийг яаж сонгох вэ? Designated port. За мэдээж designated одоо bridge ports буюу root port-уудыг non root bridge дээр сонгосны дараагаар
системийг STP болохоор тухайн сегмент дээрх аль порт нь урсгалыг дамжуулж байгааг тодорхойлох шаардлагатай болдог. Тэгэхээр зөвхөн нэг линк нь л сегментийн нэг линк нь л одоо трафикийг форвард хийгээд дамжуулах хэрэгтэй болно. За тэгвэл designated port-о сонгохдоо lowest cost to the root bridge гэдэг нь root bridge-тэй холбогдсон хамгийн бага cost-тай замыг л зам designated port-аар авах нь. Designated port. За мөн root bridge-ийн хувьд болохоор тийм ээ root bridge-ийн хувьд болохоор бүх портууд нь designated төлөвтэй байна гэсэн. Designated. За тэгвэл энэ designated port-ыг сонгохын тулд дараах шалгууруудыг одоо бас ашигладаг байна. За BID буюу тийм ээ хамгийн бага root bridge-ийн ID-тэй байх хэрэгтэй. За хамгийн бага зам root bridge хүртэл хамгийн бага замын үнэлгээтэй байх хэрэгтэй. За хамгийн бага илгээгч тийм ээ BID-тэй байх хэрэгтэй. Хамгийн бага ID port-ийн илгээгчтэй байх хэрэгтэй ч гэдэг юм уу тийм ээ. Эдгээр шалгууруудыг нь бас харж ийж designated port-уудыг бас сонгодог байх нь. За энэ зургийн дээр түрүүн багш нь хэлжсэн тийм ээ. Switch port-оос root bridge-ийг сонгохын тулд priority MAC-ийн хамгийн багын. За саяны designated port сонгохын тулд өөрөөр хэлбэл root bridge-ийн бүх port designated төлөвт. Энэ designated байх нь шүү дээ. Тэгэхээр яагаад priority MAC-ийн бүх loss-уд нь энэ замын үнэлгээнд нь бага байгаа гэсэн. За энэ root bridge-ийн хувьд болохоор root bridge-ийн хувьд болохоор энэ нь болохоор үнэн root port байна. За бас нэг нь designated. За энэ switch-ийн хувьд энэ designated. Энэ switch-ийн хувьд энэ non designated. Энэ нь root port. Энэ нь энэ хоёр энэ сүлжээний хувь энэ хоёр болохоор on root bridge энэ болохоор адга STP-ийн port-ийн төлөвд энэ дээр илэрсэн байгаа айл харагдаж байна л да. А blocking гэж байна тийм үү? Blocking болохоор энэ дээр нөгөө loop үүсцэн байгаа. А ямар нэгэн тийм энэ loop-ийг үүсэхгүй байхыг баталгаажуулж болж байгаа. Өөрөөр хэлбэл бүгдлийг хүлээж чадахгүй, дамжуулах боломжгүй ийм төлөвийг block төлөв гэдэг. Тэгэхээр bit message-ийг зөвхөн хүлээж л ам тэгээд босод төлөвийг хаатан байгаа. Тэгэхээр block. А listening буюу сонсох төлөв нь болохоор bit message-ийг тул хүлээж ам. За энэнийх нь хугацаа хоорон 15 секунд байдаг гэсэн тийм ээ. За learning төлөв. За хэсэг хугацааны дараа сонссныхаа дараа сурах төлөв хэлждэг. Амун үүнээс гадтар нэг шин макаиг сурч юм боломжтой. Гэхдээ энэ төлөв байгаа борч эми мэдээллийг дамжуулах байна гэсэн. За форвардинг төлөв болохоор амжуулах гэсэн санаа тийм ээ. Код дэ байгаа төлөв юм тийм ээ. Эмиг илгээн, хүлээ аван. За BPJ мессежийг дамжуулна, хүлээ ав. Ийм процесс юм. Энд дээр бол харин энэ бүхэн бүх юм тийм үү бүгдээр ингэж дамжуулж байгаа. За disabled төлөв нь болохоор хэрэгжийн администратор бүгдийг хадгалж байгаа тийм үү. Disabled. Энэ нөгөө нэг
Латвич төхөрөмж портуудын ажиллагааны портуудын төлөвлөл хэлээд байна шүү дээ. Тайны дараагийн нэг хувилбар болохоор PVST Pass гэсэн протокол байгаа гэсэн тийм ээ. Энэ маань болохоор Peer VLAN STP Plus гэдэг протокол байгаа юм. STP-г хөгжүүлсэн Cisco-гийн одоо протокол байгаа. Энэ протокол маань болохоор сүлжээнд ирэх VLAN-уудыг тийм ээ. Тус тус нь VLAN-уудыг STP-гээр хангаж өгдөг ийм протокол байж байгаа. За энэ жишээн дээр та бүхэж байгаа байх. За VLAN-ы VLAN 2 гэсэн switch. За энэ дээр switch C дээр STP тохиролцсон. Тэгэхээр энэ STP тохиролгонгууд VLAN-ыг VLAN 2-ыг хоёрынгийн дамжуулах боломжтой болгох гэж байна. Эсвэл аль нэг border нь VLAN 1-ийг өөр port VLAN 2-ыг дамжуулах боломжтой орно. STP-г тохиролцсон байдлаар үзэж. За тэгвэл PVST Plus гэдэг маань болохоор spanning tree протоколтойгоо ерөөхдөө адилхан BID-г ашиглана. Тийм ээ, BID мэдээллийг дамжуулна хоорондоо. За. За, тэгээ BID мэдээллийг одоо авахын тулд өргөтгсөн ID дугаарыг ашиглаж байна гэж байна, тийм ээ. За, тэр фреймийн бүтэц дээр дефолт 16 битийн брижийн priority-г хоёр талбар болгон хуваагаад BID оруулсан байгаа юм байдаг гэж байна, тийм ээ. Тэн дээр нь болохоор bridge priority-ийн талбарыг extended system ID, MAC address-ийн талбаруудыг гэж түрүүний STP-ийн фреймийн талбарууд дээр нэмж оруулж өгсөн ийм хувилбар байдаг гэсэн санаа надад. За, энэ дээр STP топологийг тэнд өөрчлөгдөж байгааг харуулж байна. Өөрөөр хэлбэл switch-ийн портууд forwarding буюу blocking төлөвд орж байгаа байдлаар харагдаж байна, тийм ээ. За, энэ сүлжээний хувьд TCN бидүү дэмжиж байна. Бага TCN дэмж. Энэ процесс болохоор уг сүлжээнд ямар нэгэн өөрчлөлт хүрэн солигч юм уу, сүлжээг өргөдөгч юм уу? Бид солигдож байгаа мессежүүд. Тэгэхээр энэ дээр нөгөө бичс хугацаа PVC болсон үед бол STP-ийн нэг PVCT STP-ийн зүйд бол тийм хурд. За, маш хурдан хугацаанд зарим удаа портыг лог болгох зарим процессүүд энэ харуулж байна. Тэгвэл PCN PPDU дамжиж яах гэдэг маань уу блог өрчлөлт орсон байгаа нь тийм ээ. Төхөрөмжөө солисон. Блогийн нөгөө өрчлөлт чинь ямар нэгэн өөрчлөлт өгсөн тохиолдолд өөрөөр бийж ажиллаад тэр өрчлөлт хийж авдаг шүү дээ, тийм ээ. За, энэ процесс. А энэ үед болохоор нөгөө PVST Plus гэдэг протоколыг ашиглавал STP-гээс илүү А дараагийн одоо spanning tree protocol нэг хувилбар нь rapid spanning tree protocol байж байгаа. Энэ дээр болохоор spanning tree protocol гэж юу юм? STP-тэй харьцуулахар шинэ чанар ямар байдгийг гэдэг талаас хэлбэрлэнэ. А RSTP-ийн хувьд болохоор rapid spanning tree protocol гэж байна. Дараах портуудын үүргийг тодорхойлж өгдөг. За, нэгдүгээр нь root branch root branch бас тодорхойлдог. STP-тэй бас яг адилхан. За, мөн л адилхан. BPTU message-үүдийг хүлээж авдаг, дамжуулдаг юм. Дамжуулдаг. За, дээрэс нь топологийн хувьд root port нь бүх хэсэгтээ идэвхтэй байдаг. За, энэ root port нь switch-ийн port. За, юу гэж байна? Энэ root port нь болохоор switch-ийн port байж байгаа. Гэхдээ non bridge port болгоны болгонтой холбогдсон root bridge-ийн port нь root байна гэсэн санаа шүү дээ, тийм ээ.
За тэгэхээр нөгөө түрүүний багшийн тайлбарлаад байсан STP-ийн яаж root port байлгах юм, яаж designated port байлгах юм гэдэгтэй адилхан байх нь тийм ээ. За root designated, за дээрэс нь alternate disable backup гэсэн бүлгүүдийг RSTP одоо тодорхойлдог. А STP болохоор арай ялгаатай байсан тийм ээ. Disabled forwarding block гэдэг байсан бол RSTP болохоор alternate disabled backup гэдэг арай өөр өөр төрлөөр болж байна. За энэ болгоны root bridge-уудыг портуудыг яаж тодорхойлох вэ гэдгийг нь тайлбарласан байх тийм ээ. За энийг тэг харна. За энэ RSTP портын хувьд энэ root bridge гэж байна. Энэ root switch root bridge. Энэ root bridge-ийн портууд бүгдээрээ designated төлөвт байна. Бүгдийг хамжуулах төлөвт. А энэ болохоор ном root bridge. Энэ болохоор ном root bridge. Root bridge-ийн нэг порт. Скарт. За энэ ном root bridge-ийн нэг порт. Designated backup. Designated. За тэгэхээр энэ дээрээс та нар харж байгаа бох тийм ээ. Яагаад энэ порт нь root port болсон бэ? Root bridge-тэй хамгийн lowest port. Root bridge-тэй хамгийн ойр холбогд lowest cost. Алтгаа харуулчих тийм ээ. А RSTP STP 2-ын портуудын төлөвүүдийн хооронд нь харьцуулсан байгаа байдлаар үзчихсэн шүү. За root port STP тэм байна. Designated port port гэдэг бат адилхан байна. Non designated port болохоор STP гэдэг. Non designated port байхгүй alternative backup port гэдэг. Тор discard гэдэг. А disabled гэсэн төлөв нь болохоор ямарч энэ дээр болохоор disabled discard гэдэг байх юм. Ажлаа. Ялгаа нь байгаа. Өөрөө зориулсан болохоор сүлжээний нөөц холболтыг үүсгэх төлөв гэж байгаа. За RSTP нь болохоор мэдээж STP-ийн шинэ хувилбар учраас энээсээ арай илүү конверж хийх хугацаа хурдан байдаг гэж болов. За RSTP-ийн портууд төлөвд тайлбарласан байна. За энийг ерөөдөө хараад ойлгоно үзье. За RSTP-ийн хувьд TC тархалт нь одоо хамгийн чухал юм процесс болоод байна гэж үзэж байна тийм ээ. RSTP-ийн хувьд TC тархалт гэдэг бас хэллэг орж ирж байна. Өөрөөр хэлбэл сүлжээг өөрчлөх одоо уян хатан болгох өргөтгөх энэ үед болохоор RSTP тохируулах шаардлагатай. А тэгэхгүй бол STP буюу 802.1D-г тохируулснаар одоо ямар сүлжээнд ямар ч хангалттай байж чадахгүй гэж тийм ээ. Тэгэхээр ийм том сүлжээний хувьд өргөтгөх өөрчлөлт боломжтой сүлжээний хувьд RSTP-г тохируулчих юм бол TCP тархалт сайн үүсгэдэг тийм ээ. За 802.1D-гээс илүү хурдан механизмтай гэж байна. За тэгээд хэдэн секунд дотор нь конвержэнс хийдэг. За AMP table буюу сүлжээний план болгоны AMP table-ийг сүлжээтик сүлжээний сүлжээтик хурдан хугацаанд 10 хугацаанд 10 секунд дотор нэг одоо дүүргээд за нэг сүлжээ гэдэг тийм ээ. Дамжуулж видео мессеж дамждаг. За STP port past портуудыг сүлжээндээр гүйцэтгэхэд байна. За энэ дээр яг STP шинэ төрөйг сайн нь
хөгжлийн чанартай холбоотой порт харуулсан байгаа гэдэг. За, аян дээр мөстөд приоритиг нь яаж сонгох вэ? За, сүлжээнд болохоор root branch-ийг өөрөө сонгохыг одоо зөвлөдөггүй зөвшөөрдөггүй. Бүх одоо switch нь priority нь адилхан байх юм бол mac хаяг нь дамгийн баг нь л бас root branch болно гэсэн. Яг түрүүний нэг STP зарчим бас энэ дээр бас адилхан байна тийм ээ. За, мэдээж үйлдвэр байсаа ерөөхдөө макаиг нь бол хамгийн бага үнэлгээтэйгээр гарч ирдэг гэж байна тийм ээ. За, тэгээ хамгийн switch-ийн хамгийн бага priority root branch болдог. Энийг гараар бас тохируулж өгч болно гэж байна тийм ээ. За, ингээд тохиргоо хийхдээ mac command-аар panning tree vlan 1 root primary, өөрөөр хэлбэл vlan-уудыг аль нь root юм бэ, аль нь secondary primary юм байл н сектор юм бай гэдгийг гар харгаар тохируулж өгч болно л гэж. За, ингэж тохируулж өгдөө priority-гийнх нь утгыг тгээс 65535 хооронд өгч болно гэсэн юм. Тэр энэ дээр vlan 1 гэдэг утга өгөөд vlan 1 маань болохоор root primary юм шүү. Энэ vlan 1-ийн фреймүүдийг хамгийн түрүүнд тавьжуулах юм шүү гэсэн санаанууд явж штэ, тийм үү? За, энэ команда spanning tree lang lang id тэгээ фреймэри юм сик болж өгч болно. За, айн дээр тэгээ spanning tree тохируулсан тохируулаагүй үед тохируулсныхаа дараа орж байгаа convergence хийх хугацаа хэмтэрнэ. Бид нэр одоо лабораторийн ажиллаар энэ дээр ажиллах хийх болно. А, степик үнэлгээг нь тохируулж өгч болно гэж байгаа тийм ээ. Портын үнэлгээг нь тохируулж өгч болно. Аль порт маань бриш байх уу? Аль порт маань өрөөлт байх уу гэдгийг тохируулж өгч болно гараар. За, тэгвэл тэр нөгөө костын утгыг нь өгч болно. Костын утга нь 1-ээс 65535-ын хооронд байж болно гэж тийм ээ. За, портуудын priority нь болохоор тгээс 255-ын хооронд байж болно. За, тэгээд интерфейс руугаа ороод spanning tree vlan cost 16 гэдэг үгтэй байна тийм ээ. cost root port болно гэдэг тааш тийм ээ. За, тэрийг энэ дээр гар харгаа зааж өгч болно. А, STP ажиллахдаа 3 өөр таймерыг ашиглаж байна. 3 өөр таймер. За, хамгийн нэгдүгээрт нь hello time BPQ message дамжиж байгааг hello time гэж, hello packet дамжиж байгааг хэлж байгаа. За, энэ болохоор 2 секунд тун дефолтаараа hello time message дамжаад байгаа. За, дараах нь forward delay гэдэг. Forward delay. За, нөгөө сонсох, суралцах байдал зарцуулсан цаг хугацаа гэдэг байна тийм ээ. За, дефолтаараа 15 секунд. За, хамгийн их нас гэдэг тийм ээ, maximum age. За, bridge port нь түүний тохиргооны PPT мэдээллийг хадгалахаас өмнө өнгөрөх хамгийн их хугацааг мэдээлж байдаг. За, энэ нь болохоор default дараа 20 секундэд л мэдээлэл өгч байгаа юм шиг. За, тэгэхээр ийм таймерууд ажиллаж байгаа. Өөрөөр хэлэхдээ STP-г тохируулсан switch-үүдийн хооронд дамжиж байгаа message-үүд. Hello time 2 секунд болгон дамжих нь, 15 секунд болгон forward delay дамжих нь, 20 секунд болгон maximum age дамжиж байгаа юм шиг. За, тийм учраас STP-г зөвхөн layer 2-ын олон switch-үүд ашигласан сүлжээндээ тохируулах боломжтой. Тэрнээс бүх сүлжээний switch-үүдээр тохируулах юм бол энэ олон message-үүд дамжаад сүлжээ дээр loop үүсгэдэг байна шүү дээ.
За тэгээд Hello Time-ийн цайны энэ гурван Hello Time, Forward Delay, Maximum Aging цагийн дараагаар багсгаж болно гэж тийм ээ. За Hello Time-ийг 2 секундыг 1-ээс 10 секунд хооронд байлгаж болно. Forward Delay-г 4-ээс 30 секунд хооронд байлгаж болно. За Maximum Aging 6-аас 40 секундын хооронд байлгаж болно. Ингэхдээ доорх одоо командыг ашиглаж байна гэж. Banning Tree, Elan Илэн айд ба бичин Hello Time ба бичин Forward Time ба бичин Max Age таны хуцаа бичин шичгч болно гэсэн. За Aspan Remote Rapid PVCT гэд Aspan-ыг тэри торгоог харагч чинь тийм ээ. За эндээс ингээд харахаар RSTP-ийн конверчэнс хийх хугацаа нь STP-гээс хамаагүй богино байгаа адил нь харагдана. Өөрөөр хэлбэл энэ PPTU-гийнхаа дамжуулж байгаа хурдаас шалтгаалаад конверчэнс шалтгаалдаг юм аа гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ 1 секундээс бага хурдтаар дамжуулж шээ PPTU. STP-гийн хувьд болохоор 2 секунд тутам дамжуулдаг бол RSTP-гийн хувьд болохоор 1 секундээс бага хугацаанд PPTU дамжуулдаг. Тэгэхээр энэ маань нөгөө конверчэнс хийх тогтворч хугацаа нь шурдан байна гэсэн үг байна шүү дээ. За. За дараагийн loop guard placement loop guard. За ерөнхийдөө loop guard-ыг болохоор switch-ийн port болгон дээр тохируулж өгч болдог. За. Өөрөөр хэлбэл за ерөнхийдөө энэ loop guard-ыг ямар үед тохируулах вэ гэхээр switch-ийн port болгон өөрсдөө root bridge болох сонирхолтой гэсэн үг тийм ээ. За тэгвэл switch-ийн port болгон өөрийгөө root bridge гэж зарлахаас сэргийлэхийн тулд loop guard-ыг тохируулж өгдөг байна нэ. Тэгэхээр loop guard-ыг тохируулсан байх тохиолдолд аль нэг одоо port нь тэй байна л гэсэн санаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр автоматар ерөнхийдөө дефолт дараа болохоор loop guard нэгдэхгүй байдаг. Тэгэхээр port болгон дээр loop guard-ыг тохируулж болно л гэсэн. За loop guard-ыг яаж тохируулах вэ? Интерфейс ороод spanning tree part loop. Тэгэхээр энийг тохируулснараа нөгөө loop үүсгэж сэргэлэн. За switch port болгон дээр loop үүсгэж port болгон дамжуулалт root bridge болохоо сэргийлж байгаа гэсэн санаа юм шүү дээ. За. За дараагийнх нь юу дээл ба тохируулж болно. Энэ маань болох нөгөө port pass тохиргоотой одоо хамт хийгдчихэйдэг. Өөрөөр port pass гэх мэт бусад одоо команд айдлаар UDLD порт тутамд идэвхжүүлж болдог. За гэхдээ энэ UDLD тохиргоо нь юун дээр хийгдгээр зөвхөн fiber optic cable-ийн холболттой сүлжээнд дэр хийгднэ гэж тийм ээ. За UDLD reset хийж интерфейс дээр reset хийж идэвхжүүлдэг гэж. За UDLD enable UDLD порт мэтлэн тохиролт энэ UDLD-ийн reset хийгээд цаанд оруулж яах гэх мэтэл байгаа юм. За тэгээд энэ loop guard UDLD энтрийг тохируулнараа сүлжээний switch-ийн port-ийн аюулгүй байдлыг сангаж яах гэсэн юм шүү дээ. За ингээд STP-ийн хувьд одоо энэ тохиргоонууд ямар учиртай вэ гэдэг энэ дээр бас тайлбарласан байна тийм ээ. За port pass-ийг болохоор эцсийн хэрэглэгчийн портуудад тохируулж өгч хурддаг тийм ээ. Өөрөөр хэлбэл port pass-ийг тохируулахдаа үргэлж PPTU guard-тай цуг тохируулж өгснөөр та тэр портын аюулгүй байдлыг хангаж өгч байгаа юм. Одоо гаднаас ямар нэгэн хэрэглэгч шууд switch руу холбогдоход тэрийг шууд болгохдөлд оруулж идэг тийм ээ. Өөрөөр хэлбэл гаднаас орж ирж байгаа шинэ порт дотор залгсан хэрэглэгчдийг одоо таниад тийм ээ
Энэ нь болохоор root биш юм байна гэдэг шууд блоклдог. Тэгэхээр нөгөө яг сүлжээнийхээ аюулгүй байдлыг хангаж өгөх үед import part, ppd, root, guard, loop, guard гэдгийг ашигладаг гэж байна шүү дээ, тийм ээ. За root guard-ыг өмнө root version бүх одоо портуудаар тохируулж өгч болно. Loop guard-ыг мөн non-designated болгохын тулд бүх портуудаар тохируулж өгч болно. Loop guard-ыг түрүү багш нь хэлсэн тийм ээ. Loop guard маань switch-ийн бүх портууд бүгд порт болсон хэрэгтэй. Зурцсан сэргийлээ loop guard-ыг тохируулсан байгаа тохиолдолд ханам root guard болсны non-designated ханам loop guard. Учираас гадаас альдыг портоор хэрэгцэн хэрэглэгч шүү. Ийм болох байтугай. За энэ UDLD гэдэг протокол нь болохоор сүлжээнд холбогдсон төхөөрөмжүүдийн физик холболтыг, бит кабелийн холболтыг тийм ээ. За физик тохиргоог хянах. За нэг чиглэлтэй дамжуулт байгаа хэсийг илрүүлэх ийм зорилгоор багнах нь мөн байгууллагын авилгүй байдлын шаардлагаас хамаарна. Одоо аль порт дээр нь тохируулах вэ гэдгийг та өөрөө шийдэж өгнө. За энэнийг тохируулснараа да тэр одоо портуудын switch авилгүй байдлыг хангана, ачааллыг тэнцвэржүүлнэ, тийм ээ. Аль одоо MAC аяктай хэрэглэгч ямар одоо замаар орж ирэх вэ? Алийг нь хязгаарлах вэ гэдэг UDLD маань өөрөө хийдэг баг. А ингээд өнөөдрийн хичээлээрээ чинь энэ алдаа асуурлах аргуудыг хэсэгчлэн тайлбарлаад нэрэс нь Испаник дрийн протокол юм байна. А энэ одоо хувилбаруудын тухай тийм ээ. За нэрэс нь Port Past, Root Guard, Loop Guard, UDLD-ийн тохиргоонуудыг хийснээр ямар ач холбогдолтой байдгийг бэ гэдгийг явлаа. За энэний дараагаар бид нар лабораторийн ажлаар тэгэхээр портуудыг тохируулаад ажилд хийснээр та илүү STP протоколын талаар илүү их ойлголттой болох юм аа. За ингээд видео хичээлээ үзснийхаа дараа энэ хичээлийнхаа асуултуудад хариулт өгөөрэй. За анхаарал тавьсан баярлалаа.